За жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг спортын баг наадам маань өнөөдөр болж байна. За сургуулийн сурагчид бол энэ баяр наадам спортын өдрөөр хэсэг ядан хүлээж өгдөг. За спортын 10 гаруй төрлөөр анги бүр одоо багаараа оролцож байна. Өөрөөр хэлэх юм бол хүүхдүүд ганцаарчилсан биш, дандаа одоо багийн гүйцэтгэлээр амжилт гаргаж байна. За өнөөдрийн энэ үйл ажиллагааг ухтаж эцэг их анги удирдсан багш нар бол тодорхой хэмжээнд бэлтгэл хийсэн. За тэрнийхээ дагуу өнөөдөр үр дүнгээ үзэх гэж эцэг ихийн төлөөлөл бол маш өргөнөөр хүүхэд багчуудаа дэмжин оролцож байгаа. Сургуулийн хамт олон зүгээс бол баярлал талархсанаа илэрхийлье. Спортын баг наадам байна. 1-7 дугаар ангийн хүүхдүүдийн дунд 100 м, 50 м-ийн гүйлт, байрнаас уртын хараалт, за мөн кросс гүйлт, бөөхэй гүйлт гэсэн эдгээр төрлүүдээр ингээ явагдаж байгаа. Нийт тэмцээнд оролцож байгаа шавнартаа бүгдээрэнд нь амжилт хүсье.
Singapore School of Mongolia сургуулийн нэгэн байнгын сурагч Титмийн ээж Жаргалмаа байна. Манай хоёр зээ энэ сургуульд явдгийн. Нэг нь 2-ын А сэлмөө, нэг нь 1-ийн В-ийн тэргэл гэж. Сингапур сургуулийн нэгэн байнгын сурагч Бундны аав Алтан баг гэж хүм байна. Нэгэн байнгын сурагч их үжингийн ээж байна. Өнөөдөр маш сайхан байна. Давхар бас гэр бүлийн өдөр баг болж штэ. Хамт олноороо бүгдээрээ хүүхдүүдэд дэмжиж айгүй сайхан байна. Хойшод одоо иймэрхүү тэмцээн уралдаанд нь бүгд одоо сэтгэл гаргаад ингэж явж явах сайхан санагдаж байна. Ингэж явж яхаар юм байна. За өнөөдрийн үйл ажиллагаа маш сайхан болж байна. Хүүхдүүдийн маань эрүүл мэнд, бие бялтрын хөгжил, нэмэр болох үйлс маш сайхан үйл ажиллагаа болж байна. Хүмүүс маань уртын хараалтанд тариасан, маш сайн хараасан. Маш баяртай байна. Бүх багш нар их төвтэй оролцож байна. Эсэх хүүхд сэтгэвтэй оролцож байна. Манай хоёр зээ бас бүхэл тэмцээнд орж байгаагээд одоо медаль авахын төлөөгээ зогсож байна шүү дээ. Эрүүл одоо өсөж боочход бол их чухал арга хэмжээ болж байна гэж харж байна. За энэ тэмцээний ач холбогдлын үед бол хүүхдүүд биеийн тамир спортоор хичээлж байна. Бие биетэйгээ дотнос танилцж байна. Эцэг эхчүүд багш нар хоорондоо илүү ойлголттой нээлттэй болж байна. Чөлөө цагаа биеийн тамир спортод зориулах тий бас гүйж харах, ер нь биеийн тамир хичээлх өөрсдийнх нь эрүүл мэндэд чинь хэрэгтэй. Тэгээд бас сургуулийн ойрхон ийм цэсрэл төрөлийн ийм сайхан талбай байгаа болохоор бас энд ингээд ийм үйл ажиллагаа явуулж байгаа нь бас баяртай байна. Хамгийн гол нь бүх хүүхдүүдийг хамруулна гэдэг бол их чухал байгаа. А зарим нэгэн спортгад бол одоо хүүхдүүдийг төлөөлүүлж бол хамруулдаг бол энэ бол хүүхдүүдэд бас их чухал биш байгаа юм. Тэгэхээр хүүхдүүд болгоны хамруулна гэдэг бол хүүхдүүдийн цаашдын одоо оролцоонд бол илүү их чухал гэж харж байна. За ийм сайхан өдөр эцэг эхчүүд болон багш нар хүүхдүүдийг холбож ингэж гэж байгаа сургуулийнхаа захиргаанд маш баярлалаа гэж хэлээ. Үйл ажиллагааг маш сайхан зохион байгуулж байгаад баярлалаа. Тэгээ цаашдаа хүүхдүүдийн маань ирээдүйд илүү олон сайн сайхан зүйл хийгээсэ гэж хүсэж байна. Дайрдаа сэтгэл хангалуун үйл явдлыг